Умард Солонгосын нийслэл Пхеньян хот нь үргэлж онцгой хот байсаар ирсэн бөгөөд 25 сая хүн амынхан дөнгөж 10% нь амьдралынхаа хэм маягт сэтгэл хангалуун байдаг байна. Харин үлдсэн 90% нь буюу хойд Солонгосын дийлийн хард иргэдийн хувьд хөгжилтэй, ирэх чөлөөтэй орчин амьдралын хэм маяг бол мөрөөдөл төдий юм. Нийслэл хотын улс төрийн элитүүд өргөн хэрэглээний бараагаар хэрэгцээгээ хангаж амралт чөлөөт цагийг хөөр баяртай өнгөрөх боломжтой байдаг. 2011 онд хойд Солонгосын удирдагч Ким Чен Ирийг нас барсны дараа түүний хүү Ким Чен Ун халааг нь авснаас хойш Умард Солонгосын иргэдийн хаалттай нэг юм харанхуй амьдралд баг зэрэг ахиц гарсан гэж хэвлэл донцолжээ. Пхеньян хот дахь гар утас хэрэглэгчдийн тоо болоод таксины урсгал, охид залуусын хувцлалтаас энэ өөрчлөлтийг хялбархан харж болох юм а. Нийслэл Пхеньяны үндэсний паркт нэвтрэхтэй өгөх төлбөр нь бага бөгөөд энд өдөрт дунджаар 50,000 хүн ирдэг байна. Хойд Солонгосын 2 сая гаруй иргэн интернетийн 3G үйлчилгээнд холбогдчихжээ. Жуулчдын хөтөч ярихдаа их удирдагч Ким Чен Ун биднийг энэ паркийг үндэсний хэмжээний боловсруулалтын бааз болгож, Хойд Солонгосын талаар сайхан мэдрэмжийг төрүүлэх орчныг бий болгох ёстой гэсэн хэмээн ярьсан байна. Энэхүү паркт зочлоход хүмүүсийн анхаарлыг татсан нэгэн сонирхолтой зүйл бол дельфиний бүжиг юм. Хойд Солонгосын үндэсний паркт дельфиний үзүүлбэр нь хүмүүсийг хөгжөөх зорилготой. Энэ паркт соёлын янз бүрийн үзмэр, хөшөөд урсгал, хөгжөөнт үзүүлбэр байх ч энэ парк бүхэлдээ улс төрийн төсөл юм а. Парк дельфиний үзүүлбэртэй болох санааг анх Ким Чен Ир санаачилсан бөгөөд аажимдаа түүний хүү Ким Чен Ун улам боловсронгуй болгож дельфинийг хэрхэн сургах тухай туршлага судлуулахаар сургагч нарыг хятад улс руу илгээсэн байна.